зам тэврийн сайдын дэгэр зөвхөн цөөхө мтерелийг одоо сонсож байна. За зам тэврийн салбарын сэргэлтийн асуудал одоо сайдын сонсгохт бас тодорхой үр дүнтэй байна гэсэн юм одоо бодолтой байна. Тэгэхээр ер нь бол зам тэврийн салбарт энэ хөрөнгө оруулалт оруулах гадаад харилцаа бизнеси орчныг дэмжих талар бас бямбацох цайд бас сайн ажиллаж байгаа л гэж ойлгож байгаа. За бямбацох цайд битүүр бол яг нэг тойргоос гарч ирсэн. Улс төрийн бас янз бүрийн тим үзэл бодлын зөрөө байдгийн. Гэхдээ ялангуяа энэ агааны твэврийг либералчлах төүнчлэн энэ төмөр замын бүтээн байгуулалтанд төр хүин хөвшлийн күрэнд бас өрөнгө оролт оруулах талар санаачлагтай ажиллаж байгаа гэж ойлгож байгаа. А харин энэ дарахны замын асуудал ч одоо бас л бөрхөг хэврэвэн. Энэ халтар гээд нэг нөхөр ихлүүлсэн тэгэл улаач хаа суугалэдгийн тэгэт энэ хүн хариуцж байгаа гэж ойлгож байгаа. Тэ энэ хүн одоо энэ ажлаа бошуухан тий дуусгах үүрээр би тий мэдээлэл авсан халтар сайд дарахны замыг хариуцж байгаа гэж би ойлгож байгаа. А дээр нь нэг асуулт байна. Энэ МЯТ компанигээд болон энэ төмөр замын салбарын үнэ ингээд буураад байна гэсэн мэдээлэл байна. Зарим талаараа буураад байгаа. Энэ МЯТ компанич үнэхээр зах зээлдийн одоо жишгийн дагуу үнэ нь буулаад байна уу? Айл эсвэл одоо энэ нэг сонгуул зөрүүлсэн юм уу? Нэг төрийн өмчт компани ашигтай байна. Байх юм байна гэж үзүүлэх юм, үзүүлэлтийн хүрээнд эн үн үн терапийн буулгалт болоод ийн үгдэлтэ нэг хариулт авъя гэж бодъё. За хариултаас өмнө зочид танилцуулъя. Нийслэлийн 9-р цэцэрлэгийн багш ажилчдын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонттой танилцж байнаа. Та бүгдийн ажилд амжилт эりйлэнх сайн сайхан бөхний хүсэерэй. За өнөөдөр бас өчөлтөр өнөөдөр багш нарын баяр болж байгаа. Та бүхэн бас багш нарын баярын мэндийг хүргэе. За хин хариулъя. За зам тэврийн сай хөгжлийн сай бямт цогт. За эцэг шинэ асуулт хариулъя. За бас манай салбарын бас либералчлалыг бас дэмжиж бас илж байгаа бол баярлж гээ. Яг харахгүй бас манай зам тэр хөдөлгшлийн амны бодлого бол ээл тод нээлттэй хурдан шуурхаа а цахимцэн юм бодлого төвшүүлж одоо зорилт төвшүүлж ажиллаж байгаа. Энэ хүрээндээ бид нар бол чөлөөт өрсөлдөөний дэмжлэг бүгдэд тэгш боломж олгоё. Энэ өрсөлдөөний үн хямдардаг гэдэг ийм л одоо бодлогоож ажиллаж байгаа. Үнэ чис үрдэн гарч байгаа. А энэ хүрээнд одоо сая тань асууж байгаа Мят компани асуудал бас хэрэгдэнэ. Урд нь бол агарын тэрвэнг компануудын томилгоог сайд өгдөг байсан. А сайд өгтөөл нэг нэгээр нь одоо уулзаад нэг нэгээр нь одоо тусдаа одоо ханцуу дотор 8 альцх байдлаар яВДдаг байсан гэж магтдаг. А тэгвэл би очоод энэ салбарт үндсэндээ агарын төвөнд 5% компани табло хоорондоо табло тохироод их юм бол бүх одоо томилгоочдын зөвшөөрнө гэж а юм шийдэл гаргасан. Үүний үр дүнд одоо үндсэндээ дэлхийн 42 улс руу 100 одоо 15 чиглэлд нислэгийн үйлчлэл бололцоотой болсон. Агарын төвөнд салбарт маань одоо өрсөлдөөн бий болж одоо үнэ хямдарч байгаа. Төрөөлсөн Сөүл рүү 7-р 12 нисдэг байсан бол 80 удаа нисэж чадах дээдлэн 100 удаа ниссэн. За Турк руу 7-р 5 авиакомпани, 5 удаа нисдэг ганцхан Турк гişэр нисдэг байсан бол Мят компани нисдэг болсон нислэгийн үн тариф 2-оос 2 аагатаа 5 дахин буурсан. Нислэгийн хэмжээ 30, 30 бол 7-р 30 хүртэл нэмэгдсэн. Иймэрхүү байдлаар одоо зөвхөн Солонгос Сөүл Улаанбаатар хооронд Монголоос ганцхан Мят нисдэг байсан, Солонгосоос ганцхан Кал нисдэг байсан. А тэгвэл одоо Солонгосоос 4 аваа компани, Монголоос 3 аваа компани, тө 7 аваа компанис ч одоо хоорондоо өрсөлдөж учраа хүн боож байгаа. А бусдаар одоо юу гэдэг юм, ямар нэгэн сонгууль зориулсан байдлаар өнө буурч байгаа юм баахгүй. За дотоод нэслэгтэр хоёр хөн а аймагт нэслэг байсан, Ховд Баянлгийгс аймаг. Бусад аймагт бол алдан оног заримдаа нэслэг юм нэслэггүй байсан. А энэ нэслэлгийг бол Мят компаниас нийгмийн хариуцлагын хүрээнд алдагдэлгүй, гэхдээ ашиггүй байх одоо үн тариф харгаа эн нислэгийг одоо сэрэгэмээр байх гэсэн одоо чиглэлийг өгсөн энэ чиглэлийн дага мят компани одоо 9 чиглэлд одоо нисэж байна. Өөрөлдөх юм бол дотоод нислэгийг маа 2-оос одоо 3 дахин тухах юм бол одоо мөрөн Улаанбаатар чи 3 дахин өмнөгээ Улаанбаатар чи 3 дахин одоо өндөр буурсан. Гэхдээ алдагдалгүй нисэж байгаа. Мөнхт амир захир бас нэмээд хариулчаараа. Тэр өмнө нь 2021 он алдагдалтаар ажиллажсэн. Өнгөрсөн 22 онд ашигтай ажилласан. Одоо Кэчлээ либеральчлаад байх тусмаа одоо ашигтай ажиллаж байгаа. Нийслэлийн тоо нэмэгдэж, зорчигдлын тоо нэмэгдэж, онгоцны тоо нэмэгдэж, мэд компани эдийн засгийн өр ашиг удаа сайжирч байгаа. Энийг мөнгө тамир дараа бас тоон үзүүлэлтэс хэлчихээрээ. За, дархны замын тухайд бол сай ардсламын бүлгийн дарга нас мэдээлэлд 7 жил барьлаа гэж бас ярьж ажихгүй байна. 7 биш юм аа 19 онд ихэлсэн юм байна лээ. 19 онд ихлээд үндсэндээ 4 жилийн хугацаанд нийт одоо замын нэг 50 орчим мөнгө хөвөнд хийгдсэн байсан одоо энэ 23 онд үндсэндээ үлдсэн 50 орчим хувийг одоо хийж дуусгах одоо бид нэ зорилт тавьж ажилласан. Одоогийн байдлаар үндсэндээ бол энэ одоо барилгын өдрлийн сезон дуусгаад 90 хувтаа ажил хийж дуусгах юм бодволцоотой болж 2 игнэ одоо 4 игнэ зам одоо бүрэн нэгдэх гэж байгаа. Манай одоо дид цай талтар сайд маань хариуцж байгаа. Харцсан гоо одоо хариуцлагатай бас сайн ажиллаж байгаа. За хин мөнх тамир дараа хариулъя. 94 За та бүгдийн өдрийн мэндийг хүргэе. За ачаагийнч наасуультай нэмж харъя. За ерөнхийдөө бол Мeat компани үндсэн тарифын үнмэн сүүлийн жилдүүдэд хямдарж байгаа нь бол бас Мeat компани үндсэн зардлын 30% -ыг эзэлдэг шат хааны үнмэн олон улсын олон улсад авдаг байсан мөнөөс одоо харьцангуй хямдралтай хүнээр шууд экспортлогч компаниар Монгол улсын уулуурхай амны харьяа Earthsoil компаниар дамжуулан экспортлогчייסэн үйлдвэрлэгчייסэн шууд дамжуулан авч байгаа та шууд холбоотой гэж ойлгож байна. За өнгөрсөн онуудын хугацаанд бол сая сайд бас хиллээ агарын тээврийн либеральчлалыг эрчимтэй хөгжүүлснээр бодлоо өрсөлтөний үндүнд үнэн маань ус үе шаттайгаар буурч явж байгаа. За өнгөрсөн сард МЯТ компани 2011 оноос хойш бууруулагдсан үндсэн нэслгүүдийн ханд тарифуудыг бол 10-аас 26% чадталтайгаар бууруулж оруулж ирсэн. За ингэснээр энэ өрсөлдөөнд үн бууруулснаар нийт о зорчлогч урсгалыг нэмэгдүүлэх нь эргээд агарын тэмрэн компаниудын үед ашиг орлогыг нэмгдүүлэх үндсүү зүйл төд болдгоо. За 2023 оны эхний 3 үеэрлийн урчсан тайлан дотооцоогоор бол мят компани татварын өмнөх байдлаар нэг 63 төрөнд дөрвөнгийн төврэг ашигтай ажиллахаар төлөвлөжiin. За энэ дөрөвдүгээр үеэрлийн сүүлийн одоо ловсизэн боيو зорч усвал эрс буурж байгаатай хаалбагдлын жилийн оны эцсийн үлэгжүүг гүйсгэхлэр нэг 45 орчим төрөнд өрөгний цэвэр ашигтай гарах төлөвөтэй ажиллаж байна. За, охир лээ. За, acquisition нэмэлт тодруулъя. За, мөнгө тэмэр зөвхөрлөөс дахиад нэм тодруулъя. Met компани өмнөөс өмнө та афэргийн бүгд найрамдах улсын нэг агаарын тээврийн компани дотоодын зах зээл дээр нэслэг үйлдэж байгаа. Энэ ямар зарчмаар үйлдэтгийг Та наах тэднийх төрөөсөлд гээмүү Төнчлэн энэ Монголын энэ агаарын дотоодын зах зээлд бас хувийн компаниуд бас тодорхой нэшлэг хийжсэн. Өмнө та ахваргийн компантай адилхан нөхцлөөр дотоодын компаниудад дэмжих, дотоодын аж ахуй нэгжүүдэд төр хувийн гэрчлийн түншлэх хүрээнд дэмжих энэ бодлого байхгүй байсан болоо. Эн талаар нэг мэдээлэл авъя. Ягаад гэхээр өмнө та африкын компани ирээд ажихтаа ажиллаад нөхцөл сайжраад байна гэж ойлгож байгаа. Гэтэл бол дотоодын одоо тэр хувийн ава компаниудаа дэмжих юм бодлого байхгүй юм уу гэдэг энэ талаа хариулт авъя. За 94 мөнх тамир цахирлаар үлээ. За Монгол Улсын засгийн газраас 2023-2025 оныг Монгол Улсчлог жил болгон зарсантай холбогдтолон за нийт энэ ажилжуулалтын салбарыг хөгжүүлэхтэй холбоотойгоор орон нутгийн нэслэгийг МЭД компани сэргээх хөврийг хүлээсэн. Монгол Улсын засгийн газрын тогтоолоор бид 2023 оны 7 сарын 1-ээс буюу одоо 5 сард гэрсэн тогтоолоор 2 сарын хугацаанд бэлтгэл ажлыг хангах яаралтай орон нутгийн нэслэгийг эхлүүлэх шаардлага үүссэн. За үүн үүсэнтэй холбоотойгоор бол тухайн нэслэгийг яаралтай эхлүүлэхэд бэлтгэл ажлын хөвд бол тухайн чиглэл бүрт нисэх нислэгийн онгоц онгоцны бүхэгийн үйл ажиллагааны нисэх багийн бүрэлдэхүүн инженерийн техникийн ажилтан сэлбэг нөөцийн гэсэн олон бэлтгэл ажилд шаарддаг учраас яралтай эхлүүлэх зорилгоор бид Өмнөд Африкийн бүгд нэрийг төсөөлсөн SEMER компанаас нойтон төрөсөн буюу тухайн онгоцыг нисэхч инженерийн техникийн ажилтан сэлбэгийн нөөц хэрэгсэлтэй хамтдан даатгалын хамруулсан төрөсөж авсан авд 2023 оны 7 сарын 1-ээс орон нутгийн 8 чиглэлд нислгүүдийг эхлүүлээ За хариултад тусахч 94-р микрофон. За одоо цаашид бид орон нутгийн нэслэгийг бол 2024 оны 1-р үеэр хэлэлцэж гээд өөрийн хоороо төрөсөнгөн гонхцоор өөрийн гэсэн нэсэгч инженерийн ажилтан техник үйлчилгээний нөхцөлтэйгээр нь төрөсч явуулна. За тэрүүн орон нутгийн дотоодын компаниудаас бас дэмжиж болоогүй юу гэдэг асуулт байсан. За бид насчиг эхлээг үеэс болвол дотоотын нөөцлөг үйлчлэж байгаа Арай Монгол болон хүнөө компаниудаас үнийн санал авч харьцуултын аргаар хамгийн хямдхан санал өгсөн компаниг нь авч хэрэгжүүлж байсан юм аа. За баярлалаа. За одоо одонгийн цогтгэрл гис ши асуулт үг хамт шүү.